1030. Really? 1000 гэдэг чинь. What? Харин чи хэдийг хожсон бэ? 1000 credits гэж штэ. За, сайн байцгаана уу? Шинэхэн бичлэгтэйгээ тавтай морил. За, бид тав одоо Лас Вегас явах гэж байна. Тэгээд өнөөдөр яг нөгөө Christmas өдөр байхгүй юу? Тэгээд аав ээж хоёрыг Christmas-ийн Лас Вегасыг үзүүлье гэж бодоод тэгээд явж гин. Энэ манай утас авах гэдэг шиг байна. Энэ яг энийг би тэгээд Мексикээс ирэхдээ 5 хоносон. Тэгээ би 3 хоног гайгүй нэг тийм жоохон сахар мацаг бол барьсан. Тэгээ өнөөдөр Vegas руу очиод амар гоё торт, амар гоё тортны газар байдаг. Тийшээ оръё гэж бодож байна. Тэгээ бид хоёр бол Vegas руу нэлээд олон удаа явцсан. Одоо нэг үзэх юм ерөөсөө байхгүй. Зүгээр аав ээж хоёрыг гоё аялуулаад тэгээ Vegas үзүүлье гэж бодоод байна. Тэгээд Мексикод амар таргалцсан. Тэгээ бид хоёроос жоохон харалцсан. Миний амар юутай давхар ерөөд ороод байна тий. Манай хүн ийм давхар ерөө байхгүй шүү. Нээ. Тэгээд өмнөх бичлэгэн дээр нөгөө нэг хүмүүс юу яатсан байсан, нөхрийгөө тэгэж битгий заавал хүчлээ гээд. Тэгээд одоо юм ярихгүй зүгээр камерыг маань барьж өгч байгаа. Тэгээд түрүү онгоцны буудал дээр яг нөгөө цагийн жоохон тулгаад ирсэн болохоор онгоцны буудал дээр тухтай ингээд ингээ ийшээ явах юм авах чинь ингээ бичлэг хийж чадсангүй. Тэгээд онгоцондоо ороод суучлаа, одоо хөдлөх чинь. Тэгээд одоо эндээс манай нөгөө Утаагаас Лас Вегас руу ерөөсөө нэг цаг хагас нисдэг. Гэхдээ нөгөө жолооч нь хурдан нисээд нэг цаг маг бол нисчдээ. Тэгээд та бичлэгтэйгээ хамт байгаарай. За, би тэгээд буудалдаа ирчлээ. Гадаа нэлээ харанхуй болсон. Манай аав ээж нөхөр гурав гараа явцсан байна. Би хүүгээ унтуулах гээд өрөөндөө үлдчихлээ. Та нарт хүүгээ харуулъя. Энэ ингээ ганцаараа унтцсан. Түрүү нөгөө нэг онгоцонд унтаагүй 4 5 цаг болсон чинь бүр амар уурлаад overstimulate болсон. Тэгээд сая дөнгөж сая хүүгээ унтуулчлаа. Би ингээд би та нарт буудлынхаа өрөөг одоо харуулъя. Би ер нь маргааш өдөр гэрэлтэй харуулъя дөө буудлаа. Тэг ингээд сая биш үү тий. Энэ усыг надаа амраа оруулж өгч ин гэсэн чинь нэг ширхэг нь 10 доллар гэсэн гэ боддоо амар үнэтэй байгаа биз. Ингээд шивнэж ярихгүй бол болдоггүй, хүн унтаж байгаа болохоор би бараг ингээд шөнө дунд яриа ярих юм шиг. Шөнө дунд болж байв гэсэн чи. Тэг ямар ч өглөө өдөр гараад тэгээд Vegas руу нисээд тэгээд буучаад сая нэг хоол, солонгос хоол идсэн, амар гоё солонгос хоол идлээ бүр. Нөгөө LA Kalbi гэдэг нөгөө шарсан хавирга байдаг шүү дээ. Тийм мэдээд тэгээд ер нь хоол бүр амар гоё л би бүр нэмж дээр бүр хөтлөөл идлээ. Өө ээж нар намайг манай ээж намайг юу чи үхтлээ тэгээд балиар малиар гэдэг үг битгий ярьж амар муухай сонсогдож байна гэсэн. Тэгээд нөгөө цаанаасаа рефлексээрээ яриад байгаа болохоор тэгээ би чинь бас ингэж нөгөө нэг сайн ярьж чаддаг төрлийн хүн биш юм байна. Тэгээ нөгөө нэг толгой дотор л бодол маань цэгцгүй байна л гэсэн үг байх л даа. Тийм. Гэтэ яах вэ? Тэгээд одоо бичлэг хийгээд ярьж сурчлаа. Тэгээд хүү маань ингээ 3 цагийн зайтай л унтдаг. Тэгэнгүүт бүх юмыг 3 цагийн л зайтай. Гэтэ тэр 3 цагийнх нь одоо зайд нь хүүгээ хооллох ёстой. Тэгээд бас унтуулах гээд бас нэлээд удна. Хүүдээ хоолыг хийгээд тавьчих сэрэхэд нь шууд хоолно билээ. Тэгэл хоолыг гэлс өгчөөд тэгээ орой амарсан гарна. Vegas ч угаасаа нөө шөнө унтдаггүй хот юм чинь хэдэд гарсан чинь ингээд хамаагүй нэг ялгаагүй. Би бол тэгэхдээ Vegas руу амар олон удаа ирсэн болохоор надад нэг гарч явах нь ерөөсөө сонин биш байгаа байхгүй юу. Би тэр надад тэр торт сонин байна. Аниатай би өмнө нөгөө Vegas ирсэн чинь. Юу Dominicans гээд нэг гоё bakery байдаг гээд тэр нь Европт байдаг bakery гэнэ үү? Тэгээ би тэр ерөөсөө мэддэггүй байсан байхгүй. Тэгээд тэрнээс хойш Vegas руу ирэх болгондоо тэр авч иддэг. Тэгээд торт нь жоохон үнэтэй байдаг. Гэхдээ аймар гоё, worth it бүр. Нэг тиймэрхүү л байна. Тэгээд бичлэгтэйгээ хамт байгаарай. Би уул нь өнөөдөр Vegas-ийн бичлэг хийнэ гэж бодоод үсээ ороогоод гарсан байхгүй юу? Тэгсэн чинь ерөөсөө бичлэг хийж амжсангүй. За би та нарт Vegas-ийн буудлаа харуулъя. Манай хүүс ирчлээ. Та хоёр ингээд байж байна. За энэ ингээ kitchen те. Энэ гэхдээ дотор нь юмнууд бол байхгүй байна. Тэгээ сая нөгөө нэг юмнуудаа housekeeping руу залгаад захиалдаг гэнэ. Тэгээ нэг тогоо могоо захиалсан чинь ирдэггүй, бүр цаг 30 болж байна. За энэ ортой энэ ороо нөгөө татаад том queen bed болгочихдог юм байлээ. Тэгээд энэ king size bed байна. За view нь болохоор аймар хөөрхөн юм байна. Миний хөө гоё унтсан сая. За тэр нөгөө нэг his fair гээд ийм байна. Энэ Caesar's Place аха Palace ч билүү. Нөгөө нэг Hangover гээд нэг кинон дээр гараад идэг штий. Аймар өндөр penthouse-аас үсэрч мүсрэх гээд идэг л тэр хаа. За тэгээд та нарт одоо Нойлоо харуулчих. Ээж өсөж чинь ээж нь хоол хийгээд. За 0 маань нэг иймэрхүү байна. Нээ. За хүүгийнхээ памперсын солиод тэгээд хооллоод гарлаа. Баяртай. Тэгээд аваад. За энэ манай буудлаас нөө Беллажиогийн усан оргилуурын шоу гарч харагддığım байна. Би сая мэдээгүй. Тэгсэн чинь ийм буудал захиалсан байвал яг уу. За миний тортыг сая аваад ирсэн байна Доминик Анслын. Тэгээ би одоо гоё нээгээд тэгээд харуулъя. Цагаан сар сар Энэ хатын дээр тэр байшин харагдаж гэрэл дээр хараа. Юмнууд нь шүү. За энэ талаас нь. Юмнууд нь жоохон унтсан байх шүү. Энэ талаас нь харуулъя. Оо. Харин энэ хэдэн доллар болсон бэ сая? Наа чин 35 типтэйгээ. 2 доллар нийлээд 2 торт нийлээд 35 доллар болсон. Яа tip өгсөн? Christmas. Christmas. За. Би сонголт байхгүй. Аа бүрөө. Yes. Tip үү гэдэг сонголт байхгүй гээд tip өгсөн гэнэ. За яг тэ Christmas юм чинь. За энэ манай буудлын гадаа. Сая хүүгээ өвөө эмээд нь үлдээчээд одоо аав ээж хоёрын time. Манай буудал MGM юм байна. MGM-ийн дажгүй буудал гэсэн байна. Дараа. Би дараа. Би дараа. Мудраа. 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 А тэр шүү дээ. MGM Collection Marriott гээд. Тийм ээ тий. Тийм байна. За ийшээ ороод одоо Bellagio руу ороод үзүүлье. Аймар гоё яг үлгэрийн юм аа. Гэхдээ арай л хөдөө тий. Гоё шүү дээ. Аймар гоё юм шүү дээ. 2 жилийн өмнө яг энд ирж байхад нөгөө Nutcracker-ыг цэцгээр хийсэн байсан. Энэ жил болохоор арай өөр. За бид хоёр одоо казино руу явж байна. Шинэ оныхоо янаг өдрийн. Морь жилийнхаа химрийг Хямрал ундаага. Хямрал ундаа. Оо битүү тамхи үнэрчтэй. Аа. Хоёулаа эндээс мөнгө хожвол хараа юу их вэ? Мөнгө хожуулаа. Аха. Аа. Хоол л идье да. Ямар тэнэг юм бэ? Хожсон. $9 хожсон. Why? Adventure awaits with Shark Week. За. Дахиад 5 доллар хийчлээ. Тэгээд сая энэ ч нөгөө нэрээ юу тоглож байхад fee үнэгүй байдаг тий. Уух юм ер нь уух юм. Тэгээ уух юм үнэгүй байдаг. Тэгэхээр яг нөгөө зөөгч нарт нь tip өгвөл тэгээд казино тоглож байхад хүмүүс нэг сая нэг хүн аймар согтуу явж тий. Шал согтуу явж. За. Одоо алаад шинэ он ямдаага. О, хоёр бонус гарч иржээ, бонус авах юм та. Юу вэ? Юу авсан бэ? Одоо яах юм бол дарж марчихсан болов уу? Үгүй юм шиг байна арай. Үгүй нөө. Үгүй юм шиг байна. Зүгээр цаанаас юм шиг. Тэгээ амар лаг юм гараад ирлээ. А? Одоо start touch the start. А? 1030. Thank you. Really? 1000 гэж чинь. What? Харин чи хэдий хожчихсон бэ? 1000 credits гэж штэ. 400 доллар гэсэн үг үстэй. 1000 чинь 40-өр чинь. Арай буцаагаад авч. Яа. Хоёулаасаа босоо явцсан байсан бол тэ. Хоёр сая юу яагаад 15 доллар хийгээд тэгээд 1015 доллар хийгээд арай хэд гэсэн үг л энэ чинь? 15 доллар хийгээд тэгээд нэг кноп дарах нь 40 центний байхгүй. Тэгээд тэрүүгээр 15 доллар хийгээд гэхдээ эхнийхээ 10-ыг алдчихаа 2 3 дахь 5 дээрээ шууд тэрийгээ 400 алханаас Ямар зугаатай юм бэ? Үнэхээр зугаатай бүр. Би сая нэг хүн нэг юм юу өгчлээ. Энийг нь зүгээр хийгээд дараа нь А мөнгө олго авчи гэж юу? Тэгээ одоо бид хоёр энүүгээр маргааш аймар гоё хоол иднэ. Оо чи ямар аим. Чи тэгэхдээ сая 80 credits юм уу 120 credits-ээр тоглож байсан бол бүр бодоо олох байсан биш. Бүр triple байсан биш. Тийм ээ тий. Тийм ээ, тий. За энэ cash out хийчих үү? Ингэж авч болт юм уу? 40 центээр 40 центийг чи 1000 дахин үржүүлсэн гэсэн үг шүү дээ. Тийм үү? Тийм. 1000 штэ аймар байгаа зү. Аймар аймар. Йоо ямар гоё юм бэ. Ийм жагсаа. Арай толгой. Cheers. Мм. Гоё нөө. Гоё юм шүү. Тийм ээ. Тэгээд тэгсэн ийм юм уу те? Удахгүй энэ чинь нөгөө нэг усан оргилуур шаваа болох хэвээр. Ашгүй манай буудлаас аймар ойрхон юм байна. Энэ царайлаг залууг хараарай. Оо. А би миктэйгээ байсан юм шүү дээ. Тийм шүү дээ. Би маргааш идэх хоолоо харж байна. Нөгөө Gordon Ramsay-гийн бургер Gordon Ramsay-ийн бургер л ойрхон байсан. Тэрний менюг нь харж. Энэ бараг Bellagio дотор байдаг уу хараа. Ийшээгээ зам гараад айгүй ойрхон байсан да. Gordon Ramsay. Байгаа хаа. Ийшээ зам гараад л байсан сайн. Энэ хавьд гэхдээ аймар зугаалan харагдаж байна. Энэ ариус чирээ арай. Та очиж төгсөж дахиад орно энэ. Хорт авлаа. Чи энийг харуулсан нэр cookie shop гэдэг. Үгүй. Энэ дотор сүү хийгээд байсан. А тэр Baileys биш. Тэр нэг хүн сүү хийж өгөөд байсан. А тийм үү. Cookie shop гэсэн. А миний чамд өчигдөр авсан торт тэр шүү дээ. Тийм ээ тий. Тэнд чи аймар гоё шинэ тортнууд байна. За хожсон мөнгө гаргаж авах гэж байна. Бараг 40 дахин оруулсан мөнгөө 40 дахин үржүүлж авлаа. За, Gordon Ramsay-гийн бургер идэх гээд Мисс Ричтэй аймар. Бургер маань хүрээд ирлээ. Оо, харин наа чи аймар гоё харагдаж шít. Тийм үү? Ваа, би наанаас чи идье. Looks so good. Хүүдээ Miss Rachel тавиад өгчлөө. Brisket. Би хүүгээ унтуулж явах хооронд манай гурав гараад Sphere үзсэн. Йоо, ямар тэнэг юм бэ? Хараа, өөдтэй маруулаа. Yay! Whoa. Онгоцны худал дээр ингээд хүүхдээ хооллодог. Амар. Ярьцлага марцлага гэж. Ингээл хооллочихдог.